Заяад мэхчлээ. Нэгэн юм болж гэж оруулсаа та. Энд рүү орсон дээр үү? Таван хүн авах юм чинь. Авч тий. Юу вэ? Митко. Ой, Яна. Би одоо яагаас сүлийн үт хүн унж хөөдөд өгөлч одоо. Харин хүний авах хэрэгтэй байгаа шүү дээ. Он харж ирсэн зүг рүү нөхчилж шүү. Үе. Би ал аа. Оо зүгээр унаа хөч. За. Заахан нэг. Ана шир авчлаа. Нанас ч юм барьчих тий, гэрээсээ. Дрин. Яг нэг унд өгөх гээд байгаа юм шиг санагдаад байна. Яасан дээр энэ зам дээр чи яаж явах та? Бүгд лол юм биш үү те? Харин нэмрал цэвлэл. Зургаатай. Улааны эсрэг хэм байгаа? Аа. Хайртай хөгжих юм нэр. Харин 29 болоо. Яг яг энэ зүгээр хайртай над юмнууд авахч. Өө. Энд дай ихэр шийдчихтэй. Өө тийм үү одоо би яана. Ой, цааш үсэн шүү. Заавал алах гээд явах тийм нөгөө нэ. Хоёлоо одоо тийм ногоон цэгэр хоёрыг аль алийг нь уурлуулчих гэж. Тэ. Би ч өмд автсан. Сэлмээ аваад. За энэ дээр явчихъя та. Хан пөөч нь автсан. Чамд энэ өмдний материал нь ч тийм шүү за. 6 эмералт. Аль руу явах вэ? Тийм үү. Тэр балаа шууд хурж ирээд fire болж тэнэлсэн тий. Хачхан. Аа ногоон доош өсөлж алдаа хэлээ. Харин ноон руу явж байна. Бэд энэ авчлаа. Эх хөө. Ээ. Юм нь авчаад. 6 амралт аваад. Эх хүүрээ. Хэд за. Саарсан сайн байсан биш.
Чааш үү тийшээ гүйчил. Дээгүүр орж идэх чинь. Дээгүүр тэрүүгээр хараад байна. Үнээр наанасаа юм авчих авч. Оо чаа. За, энэ дээрээс бууж бэлэн болсон ба шүү. Араарай. Манайд давчгаас тий. За үлдснэр нь хайрын данда юу авлаа ш. Энэ чинь бэйд тийм ээ тий. Наад гол хөрвч. За шууд хоёлын ийшээ голгүй хөрвч. Ээ унгаач. Аа за за. Голоос юм түүх үү? Хоёр ногоон юмгүй харин хоёр ногооныг илчмэр хаа. Голд хөвж байгаа сурагтай байна шүү дээ. Энэ блокуудыг хараад тахт. Яа. Нэг саарл явж байна. Даймд дээр. Марх. Хоёул авч дээ яг уу. Одоо харин 3 хүн алдсан гэсэн үгтэй үгтэй. Нэр сэлэм юу вэ? На чи харин уу? Аа за. Миний харин нүгрэ пошн авчих юм аа. Пошн авчих харин пошн уу. Тэндээс нэг саарл ирж байна. Хойло ирэхээр нь алдчихэ. Чач. Унах хэрэг шиг боллоо тий. Нэг тайм тухай. Надаа нэг тайм тухай. Аа, аа. Зод явах уу? Оо, юу вэ? Оо, юу вэ? Яна би үр тэнд ч өгч байна. Оо. Йой. Хан гоо тэнхтээд ийна. Йой, үүрэг яаж сайн унгаацсангүй. Грейт ургуу үргэд. Аа, хоёр хоёр пингийг авчихсан чи чив төрүүлээ. За, нэг полтго. Үе, наа чин. Яг яа ч хаа юм шүү. Тань ганцаар очиод бэдийг авчих уу? Аа за хамт очие. Яагаад би яг юу авцсан бэ? Яамт байхгүй би хоёр ёо. Хоёр спид авцсан юм штт. Ой нэмэн. Ёо. Бид авцгаа. Гүү чи тэгэд зогсоодох юм бол өө би хүчлээ. Оо хоёр спид авсан бахан би ямар тэнэг юм бэ? За за одоо даалгавар болж үгүй хараах. Хоёр спид авсан бахан. Таваас буруу гэн. За очлоо. За очлоо. Одоо тихгүй.
түүнээс хаш бүр мартсаар ажил. Энэ яагаад энэ Оосон контракт ажиллаж штт. Анааша гараагүй байсан юм те. Битин гадчлаа бол. Харин алц яц шүү. Битин алц шүү. Харт өгөр. Хоёр аква гэрлөө явж. Харин араас нь явж минер дэше барьчих. Харин одоо орж ирж байна. Нэг нь ийш гарцсан. Манай бед. Харин хөтлөө доошо унаад. Энд дэр миний харин. Бич юм гарахгүй зүгээр гэрдээ зодддөг гэж л дээ. Бич юм гарцсан чи хайр нөхөд. Миний хар цаашаа хачаад байдаа. Орж ирэх юм уу? Миний тэр спатны тэнгэр нь аягүй гоё шүү дээ. Них гоё зөөлн. Би шаавсан гэр дотчно юм шиг. Thank you.
Танаас чинь саарл ирж байна манахра. Би юм аа. Дээгүрэн дээр нь бас. За би. За, ингээд дөрөв гэлтэй. Энэ бүр ийшээ шар үүдээс ялж байгаа гэж юм да. Ийшээ угаас холбогдчих. Миний гол руугаа байд. Яфо харин шатаг үзэ. Йоо. Хажуугаас бол шар. Шар яа гэвэл за шар наашаа ирэхээр шийдчихэ. Харин Яфо. Эний хол тайрсан. За. Гэр сарны талаар яваа. Аа, ногоон тэгээ яган гэрлүүрчүүл яах юм. Харин гэр их хажуулын цэнхэр дээр ирчлээ шүү дээ баг. Аа, яг оо би унтчихгүй тэгвэл. Аа, за тэгвэл би шавлаа. Харин би яг ингэдэг. За чи бити өгөхөөр. Харин би байгаагүй шүү дээ. Шар нөгөө талаар ирээд исэн болохоор хайр нь ерөөсөө нөгөө талруу л яваад исэн аахгүй. Гэрт ерөөсөө байгаагүй харин. Би болохоор чамаа гэрт байгаа гэж бодсон. Ууз нь бол тийм. Тэгээд яг яаж тэгэхээр би мэдэхгүй. Яг би ус гол руу яв. Манай хэрэг бүр тийм амар стак болчихсан. Хажуугаас шар гэрлүү ирээд исэн шүү дээ. Хайран дээр шарыг авахгүй болохгүй шүү дээ. Хамгаалахгүй бол.
Чэмпионс. Нэг муу сайн ирэхдээ байгаад хам уурлаад. Оо намайг хцаа цаа. Наа чи амар хоёр ногоо хоёулаа сайн амжил. Йоо, чирэх юм уу? Сансаа айтахан уурчлуулаа сонцсон дээр юм болов. Хөөр уушгаа бүхий зүйл. Би сансаа тэрнээ үз толгодсон шүү дээ. Ядаж ондгүй шилцүүлж байна. Дээрээ. Энэ аа тийм. Чамд ороогүй те. Харин сайн байна.
нэн гот нуудыг хэлсэн. Чи? Тэр хараа сайжулдаг маа нүдтэйг л ойрхон зүг штт. Энэ хоёр бусаг уу. За. Хоёулаа ч шарыг дууссантай. За, харин явчих юу. Э. Хинц та юм шиг. Харин нэг төлөв байгаа. Би ороод барах уу? За тийг. Уса. Баярлаа. Харин нэг нэг амтай болов. За баярлаа. Ингээд дөрөв. За. Честэн тайр нь бол гэдэг юм. Нэг ногоонтой би таарчлаа гол. Миний араас хөөж ий. Голоос нэг нь юмаа түучээд таарчсан хайр нь болохоор. Аа. Сайн энэ 6 даймд аваач ч юм авах гээд. Хоёр улаан уулан орг байгаа юм тий. Яа, нэг нэг юм байна гэж үздэг байх юм аа. За. Нэр ядаж өмдтэй. Төмөр өмдтэй. Оо намаг атцаа. Тамины бүтэн гэж яхаа. За хайр нь Зоол эднийх рүү явъя юу те. Улан ардуур явчих юм шивц. Оо. Батчин юу байна гэж мэдэхгүй. Мэдсэнгүй л хайрсан гэсэн төл байсан л. Баталгаатай зүгээр дээшээ барьчдаг гэж. Миний ажим төвчих ба. Гэхдээ аль хамт очисоор гад тэгээд би яг сая юу хийсэн юм аль та? Үзэж байна. Аа зөв.
Үгүй л зөвш. Чи юу хийх Гэрийн урд нэг нь ирчихэ. Нөгөөх нь араас нь ирж байгаа. Баймт тана. Наача. Энэ чи хитэн пинттэй хүмүүс сайхан юм тий. Харин гэрлүүг явлаа. Аа за. За тэгвэл ийшээ явъя та. Дээшээ гараагүй тий. Нэг нь голгоо үлдсэн баха. Цагаан ирж байна. Гэхдээ цагаан тентлээс ирж штт ягаад гэрээ орхиж байна? За цагаануудыг бас уудал болчихлоо. Өөр үгээс арга болчихлоо те. Шууд төрүүлж харсан руу гал идэлээ л те. За харин пошн авлаа. Миний хаан явж байгаа. Ань дээр байгаа мó те. Тэвхэрээ. Аа за. За. Цагаан гол дээр юм түгэв гэж харан би шууд алгасчлаа штэ. Оо би буруу юм гарчих лөө. Би буруу код гэж гарчихлаа. Одоо харна гэстэй. Харин одоо нөгөө тэдний бэдэг авахын тулд хөвс нугаал гүгэд өөр ямар ч арга байхгүй. Нэг нь бүр гэртээ байгаа л. Йой. Энэ харьцстай амар цохох юм. Яа. Алчлаа шүү. Тэгин гол дээр нь битий өгөхөр юм байна. Харин я. Унтро. Унтсоот. Харин унтсан шүү. Ямар ч сайн бэдэг наваад нэг нь алдсан. Хайтан контакт бийлгэв шүү. Харин л зүтэй байгаа гэрт ямар ч хүн байх. За. Энэ цагаан руу юм угаад гүйчихөө. Миний хэр байгаа юм шүү. Чадна. Нөгөө? Яг уу. Аа, гурдаа алаач. Энэ хоёр намайг бошоо алаач. Ямар бүтгэв хоёр вэ? Энэ хоёр харин алуулаад очичих гэж бодсон ч намайг аж чадахгүй байсараад хоёлаа надад алуулаад тэгэд бэдэ алдчихлаа ш надад. Миний яар алдсан уу?
Her gün buraya yağmur çiçeği, her muhabbette yok çiçeği. Hani? Yürü. Her ne intikmin o kaşıca? Ee koy. Ha olsun güte. Zahar ne hemen uku dişi. Ve can sen bitler. Zaten muhçuma. Zahar ne oda dümgüzlük karşı şu. Yok. Zahar ne hoşçakalın. Харин тэгээд чамаас айж сандарч байгаа даа наах хүч. Амсан тедний цахан бэ давхгүй зогсож исэн чинь чиглэлөө дуудаад тэгээд за би алуулчих гээд хойлон руу норсон чинь надад намайг алж чадахгүй тэгээд хойлоо надад алуулаад бэдэ яадаад тэгээд би боо юм болж байгаад нааша ирээд чамаг ойлгоод хурсан нүгөөдөөс явж байж гаад юм амь амь нөхчөөд яа гол руу тэгээ байжсэн чи чинь гол руу ордоо ирэх юм сандарч явж байгаа даа нахуйчлаа. Тэр хоёр хойлоо гэртээ л байна. Нэрээ энэ муу юм уу? За нэг нь манай даймд руу ирж байна. Хойлоо салцсан. Хойлоо одоо гол дээр ирж байна. За хойлоо гол дээр ирчихлээ. Хойлоо гол дээр л явж байна. Чохолцчихоо. Агаар дэрэмж. Ээ гой. Нөгөөдхөн спид байхгүй. Зөрөөд гол руу явчих юм уу? Одоо зөрөө гол руу явчих. Шууд өсрийг гол руу зог. Зүгээр өсрийг явчих юм орно. Наадаа харна. Алчна уу? Нөгөө тэн орж ирэх гэж бөө юм болчихно. Аа зогтчих зогтчих юм чинь бабаа. Нэг ч өөрт нь хамаагүй л юм тавьчих. За. Бийлцэн. Чонгож яг 5 хүн авсан ба шүү дээ. За миний 5 хүн алдгаа авч. Харин тур 3 ин ро гэдгийг авчлаа. Одоо зүгээр ялцсан ч зүгээр ч. Гэр жоохон өгдөн байгаа юм лоо. Надаа хоёр орсон шүү дээ. Харин унаах хүсэл шуучлаа. Наач ганцаар байсан юм байна.
Evet. Яаж вэ шаарм зүйл чамаг стресс төлмөргүй бас. Төрөө яг нэг уурччихсан айрга хараад тэгээд хайрлаад дүүгдөөд хайлцсан. Эхний нэг яа. Аа. Айтрон явах уу? Шарлуун явах уу? Замнаар яв яв. Заар нь явч төө. Ирчлээ. Ань эндээс явч. Аа. Би боруулаа нь явч. Хайлгалаас яв. Чам шир байхгүй те. Зүгүүл байгаас өөр аас миний бид юм хөтс эй харин хөтс за яах вэ нэр тэрүүгээр юу гаваад хөтсөн аваа цаа зэгэр хажуу руу нөчж чинь ашгүй. Зинхэр хажуу руу нөчж байгааз болгоомжтой байгаарай. Миний раймд байж байгаад нөгөө юу авах ёстой ш. Аа. Яг уу. Миний ариш шарлуу хүрээд ирв. Наад руу хөсөөд бахын. Манай галчих. За, одоо илүү цэнхэглэв. Хайрын төрүүлэх үү? Оо гой гой. Гой шүү. За харин энэ дэ зодлоочээ. Миний хэр. Оо гой. Миний хэр танд байж гараа. Харин ингэ гэдэг. Байж гараа. Миний хэр тэгээ байж гараа. Харин амийн сайхан багсгаад өгөх. Миний хэр ороод ороод. Бүгд хэцлээ. Бодчул айгүй бол бас бүгд гарчих маяг. Одоо хоёр ногоон л үлдчихлээ шүү дээ. За минийэр эндээс юмнуудаа аваад ячаараа. За харин шууд унлаа. Гэний хайрч чи юу гоё та? Одоо хоёр ногоон л үлдчихсэн. Гол руу явж байна. А манах гайгүй хөсөв. Миний раан сэлмэл юм аваараа за. За, нэг ногоон ч гэсэн гол ногоон төсөө ер нь гол руу барьчиж за байж байгаа хайрн төрүүлээ хайрн төрүүлээ би чамайг харцсан шүү за наа наа очиж зогсож хайрт нь бүх төл байга нэр гэрих нарлуу
За нэ. Нэг нь атсан нь тий. За. Алчиж. Одоо энийг миний алчих юм бол тэгэл. Бүтсэн үгүй. А чиртэй байгаа юм бит. Чиртэй байна. Бүтсэн. Бүтсэн. Маш яг таарсан байна тий. За. Хайрна болохоор нэг ялцлаа. Миний ара одоо гараад нөгөө даалгавраас авчих. 3 дараалдаг. Харин сайн нэг ялц төрүүлээ авцсан болохоо. Ирж байна. Миний онгац. За хайрын төлөх юм төх. Амин бац. Аа, од хоёулаа зүгээр л яалаа шүү дээ, тэ. Нэг нь бац чигш. Ас ширхийн бас тооцоолоорой за. Нэг нь арталт, нэг нь уртталт зөксөх бол. Яг гол цаац. Харин юм цоглуулчаа тэгээ гол руу барь дөө. Цагаан улаан. Цагаан шивжтэй. Цагаан. Тэглээ. Хойло цагаан руу явъя. Харин одоо ардхан чин л явж байна. Миний барьж байгаа сайн л. За харин барь. Харин түүл байгаа. Чилээ. Тэндээс өөдөөс ирж ирсэн. Тэгэлсэ. Оо яг юу хийж байна? За, би гэртээ очицсан. Хоёлыг нь алдсан аа. Гэрт хүн байхгүй. За, болт нуда. Ирен чест руу ичлээ шүү дээ. Хоёр цинхэр, оргуу цинхэр байгаа юм байна. Хоёр шар байгаа юм байна. Оо шар цинхрийг дуусгацсан. Миний наад юунаас шарлаа очих. Би нөгөө талаар нь тойрч. Энэ талаар манах руу ирчих магадгүй. Голын гол доо. Гарчлаа. Чи шууд гэрлөө нь яв. Голын голд явж байгааг нь унгаатсан.
За. Ээ гоё. Би энэ тэнэлтүүлж. Ингээ унгаач. Ээ гоё. Нөгөөх нь одоо төрнө. Аа. Йой. Одоо ч гоё тоглож чинь тий. Цааша шууд явах гэж байгаа шүү. Амчхо. За энэ уулын дээшээ тэгж барьдгийн зүйл юм чинь. Би араас нь цохон гачилт. 2-0. 3-0 бэлтгэх юм бол хоёлаа. Sakura. Одоо харин маусныхаа шинэ функцүүдэд ер нь дасч эхэлж байгаа шүү дээ. Жилж гнаад исэн шүү дээ нөгөө чадахгүй тэнхтээд өгч мөхөд. Одоо гэсэн чинь дасч ах шиг байна. Бариад эхлүүл хэлээр. Зай мөхчээ. Аа, авчихсан шүү. Хамт авъя. Тот зайнд дэж авах гэж хэдэв. Хэвчээ. Харин нэг мөсөн саях шиг шэрээ авчаад тэгээд юу яагаад вэ? Рэй акуг авчлаа. Цаан пингийг авчлаа. Цаан пигийг авсан. Би акко камид руу давсан. Синхэр улааныг авчлаа. За тэгье. Мод байх тийм байх уу? Харин тийм ээ. Сүгөө гам уу те? За тэгээд өө яв яв. Нэ шууд ихцээр дэжиг барьчихдаа. Аа. Оо, нэг нь авах цохон гацсан. Амжилттай аа наа. Гоё. Харин хүчтэй шүү. Энэ жоох юм ачлаа шүү цаа. Нэг цагаан голын гол руу явж байна. Нэг цагаан би голын гол төгөөл. Аа. Сомог юмрал таваа. Шинэ.
Голын голоос нэг нь гэрээхэд зүг рүү одоо явж байна. Гараа гүйцлээ. Рейн зүг рүү явж байна. За. Гэхдээ та зөвш. За энэ ч манайх руу л явж магадгүй юм байна та. А би гэр их хээш ирсэн чинь яасангүй цаашаага явчихлаа. За утлаас нь. А наа за. Рэй ирж ахаар нь би цогсон гэхдээ үгсэнгүй. Рэй хажуугаас ир чинь намайг алдсан. Миний хасчих юм уу? За. За харин юмнууда үлдээчихсэн. А чамаг өмдөө. Хоёр грейл үлдчихлээ. За надад болохоор пикакс шир хоёрлоо. Хоёлаа эсрэг тэгээ. Гэхгүй бол. Тэгээ энэ хоёрыг тийм байна. Оо, nice яатсан юм бол. Манай шиг зурцсан юм уу та? Бид энэ жоочгүй харна. За харна умчлаа. Хойлон умцсан. Эхүү, эхүү, эхүү. Эхүү. Сойрын хойлон умчлаа. Дэмий унлаа тий. Тэр яг угаасаа яаж ч хоёул минь хүлээж ирсэн бэ? Ямар зэвүүн байна. Эйхүү, ста тэнийг юм хэлээ тий. Харин ч барууль 3-аас 3 болох шалтгаалаа ш. Угаса байхгүй хоёр талаар яваад байхгүй болонгод нь хойлоо шууд аль нэг нь гизүүгээ явчихдаг гэж. Хоёрын хоёр AFK хөглөд. Цайрны энд юм авлигээ зүслэн. Шир бол автсан. Бараг л. За арайч full set түлтэй явах байха. Улаан плүгэ авчлаа. Full set түлтэй явчих юм байна уу? Миний ад барьж ах юм уу те? Улаан лүгэ бүр тусах. Тэр аквага бүр тусах. Хойло төрүүлээд хүнээ дуусчвал тэгээ да. Маш хараар болов энэ талаас арай гайгүй гэсэн үг. Оо за. Шүү ашиг. Хойло грил авчи. Харин бэр. Оо нэг нь ийшээ. За, миний хар барай явах төө. Харин унлаа. Бодох дууссан. Үл чи ундаг байжтэй. Нэг брейн тий тий дээшээ нисээ дүрчсэн. Харин энэ нь ч хамгаална л та. Гэхдээ
Нэг хүний алдсан шүү. Аа, чи унтсан юм уу те? За, сая чи анханасаа унтдаг байсан байна. Аа. Би хамаг болог аваад унж манаад. Юу хуу амшиг шүү дээ. Аа нэрч. Хоёул наач юм байна уу? Оо би мэдээгүй шүү дээ. Хоёлаа энд байсан юм шүү. Бүгөө гол хаа? Гол руу байсан зам ерөөсөө энд байхгүй байгаа царай. Гүүгүү. Буцаж ирээд шаараа. Тэр угаасаа зүгээр л хажуу тийшээ явцсан байхгүй гол руу биш. Харин сайн амар айлаас чамаа тийг илгэрч. Өөрийгөө одоо. Аа, тийнт хийдэг юм аа. Ол сайн бол тийнт хийдэг. А чи тэгээ тийм тийдчих магадгүй л гэж хэлсэн юм байна шүү дээ. А гол руу явцсан. Тэгэд би унтаа улаан манах руу явж байна. А чи бац. Чамаг харин гол руу явж ин зүрц юм уу мөрц юм уу гэхгүй дайр сад тавсан ч болон зүрх гэсэн. Тэгэхээр нөгөө хинч гол руу ирээгүй байх гэдээ дараас ч орсон ч зүрчиж гэх тэгэхээр амар байсан. Гүйтээ заац. Миний арай амир ойлгомжгүй яриад. Чи улааны хөөж байгаа юм уу? Яаж хатсаа явж байна? Хойроо яваад байгаа юм тий. Аа заац. Улаан шарын тийш явсан шүү дээ. Би шарлаа явж байгаа голоос. Харин тэрэн зөвлөлтөө хараад нэрч байгаа юм тий. Аа энэ илүү юм. Ой яна. Ээ хараа. Чадна гэвэл авч чадна гэвэл яа нэг юм хайр бол шидэж магадгүй ш биш өгсөдл хүнийг алчих уу? Хүнийг алчих уу? Оо. Оосон. Оо. Гэхдээ сайн даа энэ тэгээд юу яагаад байна аа?
Замнэр өөрөө мэдээ юус. Харин тэгхийн бол тэгэд ороод хэрэггүй штэ. Сад бид дээр үү. Нэг нь хаана? А тийм биш. Ой ирч ин. Ороор, энийг нь би унгаж. За за, яах вэ? Бити ороорой. Одоо төрж байгаа байлгүй. Заадад дууга задлах уу? Би нэгэнд бараг л авчлаа. Би энэ талаас нь болох чинь авчлаа. Хойл амьд байж байгаа бол нэг дуусахч бол. Нэгэнд байгаа шүү. Би хүцэн. Дөрөв амтай болчихлоо. Ээ харна. Аа за за. Нэг нь нөгөөхөө аваа гарчих шиг бол. Энд чи ойлгомж нь анхны ядалт те. Илээд туу цаг авахгүй тэгж байж байгаа бол бүгд нь алаад байв үз те. Хайрхан текч пак нэх гоё байгаа тайна. Нэг ярта. Тийм ялангуяа ихтэй тэр нарны тэнгэрийн аяан дугаан нар нь аим гоё. Нэр чи хайртай нөгөө нэг эмээ өгцөн тий. Окей. Осилтэй юу? А. Хань хүцээ. За баярлалаа. Энэ дэше гараа амчичлаа фак. Харин чамаг арихгүй болохгүй нэ. Аа, дэше гараа. Гэвч тэгээгүй. Нэр өөрөө энэ шарын тийм тэр үржээд идэх. Фак. Оо, алцсан. Харин амтгүй энэ дэс юм авч. Аа. За, шир амчил. Ойлголоо. Чи тараа сурдаа явж байна. Харин баг гэртээ ирж байна. Аа зүгээр зүгээр зүгээр. Харин доогор нь явж байгаа бодоод айлгачих уу? Дэмий бодо. За ойлголоо, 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 ойлголоо. Чи тараа харин үрдэн бүгд амжчихлаа. Яг уу. Хоёул оргоо. Хамт авъя. Гүүг амжсан амжсан сая тэгсэн ирнэсээ л алдчихлаа тэнд хитэж байгаа. За хоёлаа ийш гол руу явчихъё. Яг цаатаа юм.
Би доогуур нь явж гин гэж тэнхтээгүй бол амжчих байсан. Улаан угаасаа ячлаа. Хоёлаа нэг хаажна. Харин бол ерөөсө гацчихгүй шүү дээ. Аа 177. Шууд дээшээ гарчихва. Тийм лээ. Хоёр ягаан байна. Хоёр оргуй ягаан. Хоёр дахь. Бүгд ирнэ цаад. Ээ. Зурамзуу үед пинг 300 үед хүрчихэ. Хойло гацаадсан. Би чамаг авч ороогүй шээ. Тагтсан цаг үгүй. Одоо тэгээ зүгээр өмнээр. Одоо зүгээр. Гүүр. Сая яг хойлоо нөгөө нэг ногоонтой зодтолтоход инстисээ телепортлоод ирсэн аахгүй юу? Тэгэхэд яахын аргагүй 300-д хүрсэн байсан. Одоо бол зүгээр шүү дээ. Харин 300 үед хүрчихсэн. Оо энэ цараа шууд ороогүйгээ олчихсан. Ямар сонин гар. Ингэж болт юм шүү дээ. Ат харин энд юм аа хүлээгээ зогслоо. Цагаан пинк. Өөх бүгд би бинийг авчлаа шүү дээ. Хоёлоо гол руу явахгүй байж ээ за. Тэгжээд л наадуулчих угаасаа. Би бин рүүгээ яваад хөөлгөө. Тэнгүүт нь л backstab хий. Өөр арга байна. Нэр юм аваад зогсож байхгүйсэн. Аа тийш үү ганцаар байгаа болохоор тий. Хүнтэй байхад болохгүй шүү дээ. Харин андуурчих. Олбор шар бүр хажууд чи яваад өглөө шүү дээ. Шар гол руу ичиж. Алийн авсан дээр юм бол. За тий. За. Чимхэ ярээрээ. Энэ шар мөн биз дээ. Нэг шар нь үхсэн гэж хэлж байна. Оо ятрага чи нөгөө төлөө. Слаунцгүй харна. Харин уу жижиг гол руу явж. Олбар шар юу руу явж гээ? Гол руу явж гээ. Одоо цагаан олбар шар руу явж. Айл болох нэг цагаан маганта бити хин гэдэг бити зодолтоор. Хойлоос таагдчихсан.
Ух, нэг цагаан бүр 6 пингтэй биш тийм үү? Яа ор амар юм бэ? Оо хоёлаа энэ сүгчч өгч. Ноос чиг хоёр би бинтгээ нь холбогч. Аа я я я. За. Миний ар улбар харлуу тэгт. Харин гэрлүүгээ очиж Эмералда тавиад Эмералдаараа пошн авчаад араас чинь гүүгээ очий цаа. Миний ар дээшээ бариад тэнхтүүлээ байж байвал зүгээр. Миний гэр ихэнх тийш очиж байгаа юм те. Харин юмаа уугаал явж. Юу болов миний ягаад сайн унч юу? Харин гэрлүүний явж. Нэгний дээр. Оо. За нэг нь алт. Оо алсангүй. Оо нэг нь хараа нэг амттай байх гэжтэй байгаа шүү. Халуулсан ба. Оо гой. Одоо ганц цагаан гэрлээ үрж байна. А уу уу. Энэ гол би хөөж. Харин татхаараа хөөгөөд манай гэрийн зүг рүү явж байгаа шүү. Сайн юм байна уулна. Уулын бүр дандаа амар хүмүүс байгаа юм шиг шүү дээ. Шадлаа явж байна. За энэ өөрийгөө шатчихлаа. Үнс. Гой гой. Яа, стан. Ямар амар хүмүүс. Тэгээ дэрэс нь амар пингтэй. Хойлоо гэсэн чинь тактиктаа үдсэн дулдаал яллаа. За одоо нэг харин ч гэсэн ороогүй. За орчлоо шүү. Дайна. Дина, дина. Багш нь болгочоод жипс идэхгүй. 8. Аа би яа тэнийг юм хийч. Аа нааш нөгөө төрөний гарууд шүү. Нэг юм басна. Зүгээр сайхан зодолтоо тэ яриа болсон. За харин юм аа би чи урагшаа шууд явчихлаа. Аа за. Өө яна энэ түүллэр ухах юм байна. Яг уу. Түүл авчих юм даа. Хаан энэ дээр үүч. Гэрийн дээр үүч. Хаан нэг нь алтцсан ш. Нэгэнд нь алуулцсан харин. За явах байл. Харин түүлд аваад энэ гараа явчихаа.
Зүгээр аим нарцаанаас чинь нэг нь ирж байгаа. Тэ би цогсон. Чанд үлдээчлээ шүү. Өө яана. Ээ би чанд дими үлдээлээ. За. А оо нэг амтай байж гээч. За. Шүү. Ишээ бэрэд сурав. Оо гой. Сташ. Цаар нэг нь тухай алчих юмсан алсангүй. За хойло одоо эндээс. Оо за. За дээш нь дээр нь гараа ачиж. Хойло нэг рүү нь ядаж дайраад авчвал те. Оо энэ дээшээ гарч байгаа юм. Оо дээш нь гаргаа хүчлээ. Харин нээшээ явахгүй бол наа чи гэрлөө явчих. Бүр дээшээ явчлаа те. Нан самнер сайн юм авч. Тийм байна. Нэ харин хөрсөнгөө унчлаа. За яг хөө би гэртээ төрнө. Харин авсан хитэн блок босцгоо. Ben bir işi haral. O bur değil. Bur gelindir. Yuma sen avay da. O zat. Olsun nüüd gün. Nüüd gün çıktı. O энэр гэрээ хамгаалаараа за. Би энэ рүү нь явж. Э юмсэнгүй. Гал руу очих нь бүр. Амт төгш. Трэп шиг юм авсан. За ашгүй, ашгүй, ашгүй. Йоо, эднэт бэдэ аттаг үл болж. Өндний юм чичээ чара. Надхаар өндө авчих. Шүүн цаан болоог тавиад байгаа. Нэг нь бүр гол руу явцсан гэдэг байгаа ч. За би голоос эмрал түүжин. Ногоон та таарчлаа би зүгтчин. За би буцаж харахгүй бол нөгөөтчин. Юу яаж магад. Хаа нөгөөг нь мэдэхгүй яагаад. Миний голоос юм төвчхөө. Баталгаа та нэр. Ашиг ашиг. Оо, цагаан бис юм даа. Харин оо, энэ дотор беж битээ гараараа. Беж, хойлонд юу ачнаа чам. Хойлоо үйл хойлон энэ дийлхгүй. Ястам. Сайн чам бүр хилэнгүүч юм би. Хань явж исэн potion авчлаа. Чамд юу байна? Manic potion. Нэг улаан. Начи яг энэ Vengeance-тэй атгана. Бэж гараа. Уцаа явц юм бах та. Чи юм уугаад байгаа юм уу? Хой. Ягаад спид ганц спид уучж байгаа юм нэр? Унаад өгч бай нүгэр. Харин уухч гэсэн болцсон байхгүй. За хойло гол руу. А гол явж яаж дээ. Бага хойло ясахаар байна аа. А очоо зотч. За яасан.
Харин за араас л ирээрээ битгий харих хурдуур үүгэрээ за. Энэ чи амар эвгүй зогтд юм биш. Аа чи намайг авралаа да ёо ёо. Зуга амрал дарам нэр юм авчих. Замаа чи энэгүүр сэлмэ ороо за. Хамхад энэ юм аа. Гад бо уулнууд гэт л амарлаа. За за. Гүйт маань гом болтой. Оо энэ гот. Миний яриж байгаа юм аа. Юу гөрөө? Нэг зүхтаалга мар байна. Байж гар, байж гар. Байж гар юм нэр. Байж гар. Би энэ талаас чи цаана гарчих тийхүү. Тэгж аа файр бот. Онцно. Яа. Хизүү хүмүүс их таарч шүү те. Биш арахгүй. Одоо нэг ялчвал. За ийшээ гэдэг хаарч. Яа тэн малгай өмсгөр сайн тоглоод байгаа юм бах та. Малгай өмсгөр сайн тоглоод байгаа юм шиг санагдаад байна. Яасан. Тэгээд тэр зааш төрүүлж нэг хийт авлаа. Юу болоод байна? За харин эдлээс нуух юм. За. Яаж ч дээ салгалт цохиж өгөл. Хөө харин аваа хийц. Нэг нь очицсан. А энэ дээр байгаа юм тий. Үнсэн. Харин юм аваад цочлаа. За биш нэг мөсөн. За би нэг мөсөн өндөө авчаад яваа да одоо хад та. Харуул. Харааш. Тик. Яса.
Оо, я чамаг тэгсэн чинь би яг онд дэлж ийц. Хүлт орж байгаа янзах шиг яагаад. Энэ одоо нэг юу мо ачаад юм бат ачаад юм бат байгаа наашаа гүгүүд. Манай гэрлэг үү гэдэг юм. Тэгээ эмрал таачлаа шүү. Тав ногоо. За харин энийг гэрлэгөө яана. Тэ. Açma. За харин юмнуудаа бүгдийг хийчихсэн шүү. Үлдсэн юм байна. Нопа шар. Тийм үү. За харин тэгвэл юм уучлаа шүү за. Оо цаашаа зогч идэв ч дээ. Оо. Оо яна. Амсангүй уул нь орын нэлээс нь гарах цай. Нүүд талаас нь харин уул нь гарах цай хөвчлээ. Сүмх. Йоо ямар амьсай. За, харин голд байна уу? Дэлгүй хүн ард болохгүй. Чөгцнө. Би зүгээр аргаа ороод шууд тент яа. Маш ихсэн зүйл чинь кил андерваа нэг тайч чат. Рогой. Би гол тань уулын хүн гол байхгүй байна да. Замнер гол төрөд ирэх үү? За. Өө нэгэн дэр шарлуу явж байна. За. За би ногооны амт заяахстай үзүүлсэнгүй. Нэг шар үлдчихлээ арай хаа номл. Ойн дотор. Үчи зотоо зогсчдаг гинэ. Аа за за болчихлоо нүг. Аа чинь я хоёлын рутри асаагаад унтраачих байсан юм шүү дээ тий. За тэрийг нь миний араа авчих уу? Бигзи авчих уу? За тэг. Хоёлаа зэрэг авчихгүй юу? Хоёлаа гэрээсээ гарахгүй. Габи габи. Оо жижиг ап. Юу хийж байгаа бол? Нэг авчт. Ачч. Тэг нэг аявчт. Үшээ.
Харин гэстэй үлдэн тий. Манай аяг сонирм бит үзлээ за яах. Оо та. Энэ юм сонин гар бай. Манай Стефен дэс тамхата. Оо нэг цэнхэр дээгүр нь юу ягаад гэрлөө ирж байна. Цэнхэр манай дээр явж байна. Тэгээ манай гэрийн хажууд одоо гэр дотор орчлоо бүр. За алчлаа ёо. Оо манай уу за. Бич клеер бүтээл нэг бодлоо олчихсан. Тэгдэг үуч. Тэгээ би сая all defend гэдэг ах чинь л ач тавиад байгаа. Тэгэхээр хэрэггүй юм шиг байна төө. Оо. Оо. Намаг хамгаалцтай үн нөхц. Ань тийм бай наа амир олвол. Манаас бүгдийг нь алчааг үүснэ. Дээр нуугт чинь. А манай уу юм уу? Пёртура бадак битүүл. Оо таа. Үе. Яа нэг сорож маруу байгаа аим бүлгүүлэг юм шиг. Энэ синхрүүлэхтэй үс аим юм шиг. Ёо. Тэгэхэд угаасаа амар юм тий. Би одоо оо гэх юм болий та. Оо гэд энэ шал тэнэг реакшн юм биш. Дуулин оо гэд юм уу тий. Яг арай өөр. Оо. Яа, арай өөрөөр явахгүй бол. Аа, хөдөөний тийм. Аа, цэлээ. Харин 6-ыг аваад явдаг лөө харин. Гоо хуурэ тим биш. Манай шууд хажууд шиг явж штт.
Чи бүс тандрыг хичнээн алч. Одоо 2 гоол байна. 3 гоол байна. Энэ Честер үуч 3 гоол та. Байна, нэг хүн байна. А дөрүлээ байна шүү дээ. Ийш тийш очиж үхэл байгаа юм биш. Яаж вэ? Харин барьж өгөх үүшээ. Ано яагаад гол руу хайж яваад байна та? Харин юу тийш хэв сайхан зам бариад өгдөг. Йовч йовч энэ замтаа нийлэх юм биш үү? За харин буцлаа шүү зай. Нэг нь ирж байна би. Гэрээ амгалахгүй. Намайг зөвхөн унгаачл. Шууд наад малуудаа хайч. Чууд зөө яваад тийм л. Энэ ч уулын гоё зам байл тээ. Шууд гол руу барьдаг тэгээ голд бүр юу ч гараагүй байгаа шүү дээ. Харин одоо хормороо битүүлээ байлаа. Харин зөв шууд явлаа. Шал хийд юм битүүлээд нэмэр адах. Раш эдгээрээ харин гоё раш хийгээд өгсөн дээр юм бай. Тэгээ унаа авчих юм одоо хөөлч тээ. Удаж ийснээс. Гэхдээ адилхан царайтай нэг хүн ба штэ. Надтай баг адилхан скинтэй нэг хүн байгаадах юм. За яг чи дараа нь хараа. Одоо шамбар л доо төрүүл явчихлаа. Оо наац. Энд ч гэхдээ оо манай он зүгээр онж өгдөг юм байна дөө.
아, 지금 이슈 안 보겠지만 이슈야. 조산으로 내렸다 하면 돼. 어이, 자 있으면 이제 다음에 들이일래. 뭐 하나 온 징크리가 올라올 줄 알겠지. 진실 누구 다임드 이질질 미냐 가다 지금 도축을 또 가라 비만하지 이거 우선 만나러 이르친 만나 베디 이거 고친 자 진짜 야사 чадлаараа хөгжүүлээл байна бол. За баярлаа. Ам бүр Имрат бүр бат гэж юм тий. За. Нэр голд байна уу? Би ч гэсэн голд байна. Манай бид байхгүй. Уггүй харин энэ эндлийн даймд руу эмералд руу очиж юм авч ийн. Хоёр эмералдтай болцсон. Үнтэй зодох хэрэггүй дээ. Хүчнэ. Манай хүмүүс бэж идэг нас. Бид гүстэй. Сэнхэр дуустлаа. Манай байна аа. Хөлтэй дээр
Улаан сайн биш гэдэг байгаа тийм. За, зингэр. Харин юу гэсэн голоос юм төгөөч юу? Угаас нааш сүлийн баг юм биш үү? Чадсангүй те. Бидний тим амар хэцүү байд байгаа юм. Хадтай юм байна дөө. Ямч төлгөө юугаа ч хийж авч. Манай хүмүүс юм уу? Тэгээд байгаа тий. Нас нот энэ тий. Хөөй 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 хөөй. Манай хүн тэгээ очсон тэнд нь алаа л байгаа юм. Хамд байж байгаас. Тий. Би бүр буруу тийш явчих тий. За одоо ийш ингээ явуул яах вэ? Алуулчлаа манай хүн тий. Энд spirit ч үл яадаг бол. Гэхдээ эдгээр бүгд юу яан гут нь гэрээс гараа яван гут нь бүрлдэж очих авах гэдэг аахгүй. Тийм үү. Гурлаа тэр нэм таг нь тэндээ л харагдаад байна. За. Би очиод тэр хоёр алсаад хэсэм чи би алчгүй л үгүй. Хойлоо гэртэл байгаа тань уу те. Зайн зүйл хөрчгөл үү. Зээсэн төлөвчлээ. Ингэж авах гэж. Сэжин үү. Хажуутлаас нь уу намайг цогоо явуулчихдаг шүү дээ. Биш гарч байна. Аацсан уу? Готмен. За. 4000 coin өглөө баг. Яа, энэ ч бас хэцүү дээ. За, чамаг авчингууд ч би авах шээ. Надад бол амрах. Амьд байх ёстой гэдэг нь л надад хэцүү. Атсан уу? 35 brain хоёр үлддэг байж юу?
미국식 좀 쎄한테. 아? 자. 브랜치 는거 혹자탄 밀래? 그거 누구니 요야 뜨기 어이 뜨거 혹자탄 디 니가 이러고 이니게 더글자 가라앉은 것 같은 게 이러고 싶어 보람 좀 같이 막 하면서 좋더군. 그거 자. 아니서 천타월 온실자 둘스네 좀 지지게 온실자 티. 니네 단다 함긴 이히르 온실자 때문에 티. 미네 라이티프 게 비치치. 그것 되게 비슷한데 나 마지막 자 이거 아 나이스 그냥 바로 외워도 흘려 비 하가 이미 블록도 이슈 없지 조금 몰라 манай хоёр хүн хоёулаа speed bridge хийдэг юм. Юу одоо тэр чинь тэгээ мод болохоор хавч чадахгүй юм биш үү? Бүгд хийдөө. Яа тийм их болгохтой очиж байгаа юм бэл. Тэр бүр өөрөө гайхав. Хийд юм нөгөө блок ашиглахгүй тэгээ алуулчихлаа. Болдо. Авай авай. Чин тийш хийчих. Ана талуулчих. Ашигш. Хай, одоохон бай. Завч авч, харин аваад тэгэд нэг тийшээ хийчих. Муу нэр өөрө шивч.
Нөгөө энд яваад. Цэгтээ манайхан угаасаа одоо ив түнжингүү байгаа юм чинь. Цэглүүл яв. Эндээс нь зохиож унгаад нэг тавиад өө энэ хараа яг доороос унгаах гэж нэг дахиад нэг тавиад өө оо ашгүй манай уу очиж авчлаа. Ногоон энд минь ирж мэрж давраад байгаа юм байна шүү дээ. Зүгээр дээ. Ногоон энэ тал руугаа тий. Ногоон руу бүр хинч дайраагүй юм байна шүү дээ. Тэгээд жоохон даварцсан байгаа юм байна шүү дээ тэр чинь. Чинд явж байгаа юм уу? Оо. Тэ нэг нь ядж ахт нөгөө юу ячичээ. Манай үнээрээ энэ сайн уу юм аа? Надад хэлсэл усалж ч байна. Өөрөө ч дажгүй тоглолт юм байна. Йоо, яг унахчихсан чинь харваад намайг хавчлаа. Гэвч манай хүн биш ногоон намаг харваад унтчихсан ч яваадчлаа. Сэс би өөрт энэ юм түүхээс тэхгүй бол энэ ногоон бүр бөөмөө багцсан. Шаттана. Нэг нь эндээс гарч ирж байна. Нэг хүн харваад шүү. Хаанаас харваад байгааг нь. Нэг хүн мөн суу явж байна. Аа яг юу вэ? Сандраагүй юм бол чинь. Миний ара цаанас ч хүн харуулдаг шүү чи үхвэ. Хин шаардсан авцсан. Ой. Баасан юм яач. Ёоэ, он чууч. За би энэ тоглолтын дээр бүр явхаа байж, ям тэн тоглож байна. Хард гоолнууд өг. Аа, хүү.
잠시만. 야, 나 스킨 안 간다. 비 우린 자마라 지역 차 타고 있다. 요거 사태는. 오 манай очоо авчлаа штт. Ёо энийг балаа номч гарваа тассан биз дээ. Энийг юм би. Энийгээс хүн харваа тас. Нэг цэнхэр номч харваадсан биз дээ. За одоо зүгээр энийгээр явж байгаа гаруудыг бүгдийг нь аалнаа. Сайн ч чөө энд явж ирсэн хөө. Ус жавсаг байна дөө. Нэг цэнхрийг нь унах гэсэн. Цамаг юм зүглээ. Би энэ дэр бүр нэр үнэхээр харийнхан толгой эргээд. Тэр донд нь эргүүцсэн төлөг шиг гүүсэр гал таарч. Өөрчлөсөн үү? Нуу болно, найр нь авах бүг юм аа. Тэр дээр юм. За сайн баг сайн хүмүүстэй болсон тул таалаа дээ. Би бол нэр. Хөлтлөө дөө. Оо, явчлаа гэж Яфтаггүй байсан биз дээ. Нэг хүн үлдсэн байсан биз, нэг ногоо. Бас харагшаа цаагаад байна. Бас манай гэрт ирсэн юм уу? Хайшин. Компастай би. Гин хцал заагаадах юм. Оо манай олоо алчиж. Өө за цц. Мөнгө авчихсан. Зомби пигмен шопкиперс гин энэ харин чиний дээр чи олоо авчихлаа. Аа лут бокс байгаа юм шүү дээ.
Şeyim o. Şeyi. Endürmette. Ne kitabı da çoğu. Ya.